Хабакук 1-р бүлэг. Иш үзүүлэгч Хабакукийн үздсэн үзэгдэл. Эзэн би хэдий болтол тусламж хүссэн дуудаж та хэдий болтол сонсохгүй байх юм бэ? Би тань руу хүчирхийлэл хэмээн орилж та аврахгүй юм. Ямар учраас та надад гин бурууг үзүүлж юунд бузар мууг харуулна вэ? Тийм ээ. Сүрэл болон хүчирхийлэл миний өмнө байж эвдрэлцэл гарч тэмцэл өрнөж байна. Тиймээс хууль нь үл тоогдож шудраг өснө хизээж мөрдөгдсөнгүй. Учир нь бузар муу хүмүүс зөвхт хүмүүсийг хүрээлдгээс болж шудрагаас гаждаг юм. Үндснүүдийн дунд хар, ажиглцгаа, алмаар, гайхагтун. Учир нь та нар сонссон ч итгэж чадгааргүй нэгэн зүйлийг би та нарын өдрүүдэд хийж байна. Үзэгтэн догшин шаламгаа үндэстэн болох халдайчүүдийг би босгож байна. Тэд өөрийн бус газрыг эзэгнэхээр дэлхийн ингээр жагсан урагшилдаг. Тэд сүрдмээр аимшигтай ард түмэн. Тэдний шударгаас болон эрх мэдэл нь өөрсдөөс нь үүссэн билээ. Тэдний хөлгүүд нь ирвснээс ч хурдан үдэш гардаг чоннуудаас ч гэрхаа тэдний мордонгууд тэртэйг алсаас давхигэн ирж байна. Тэд залгихаар дайрах бүргэд мэт илэн халина. Тэд бүгдээрээ хүчирхийллээр ирнэ. Тоо томшгүй тэдний нүүр урагшлах бөгөөд тэд ээлсмэд олзлогдохстыг хураана. Тэд хаадыг дооглон захирагчдаар тоглоом тохуу хийн. Тэд бэхлэлт бүрийг шоолон тэдгээрийг эзлэхээр бул чулуу овоолно. Тэдгээр хүмүүс салхи мэд хийсэж өнгөрөн одно. Харин өөрсдийн хүч чадлаа өөрсдийн бурхан хэмээн бардамнагч тэд гин буруутайд тооцогдно. Миний ариун нэгэн эзэн, бурхан минь, та өн мөнхөөс байгаагүй гэж үү? Бид үхэхгүй. Эзэн, та шүүлтийн төлөө тэднийг томилсон билээ. Хад минь, та засан залруулахын тулд тэднийг тогтоон тавьсан. Таны мэлмээ бузар мууг зөвшөөрч чадхааргүй дэндүү ариун юм. Бузар харгас явдлыг та таашаа харж чадахгүй билээ. Яагаад та хар санаагаар үйлдэгчдийг таашаа харна вэ? Балмад итгээдүүд өөрсдөөс нь илүү зөв шудраг ардыг залгиж байхад юунд та анир чимээгүй байна вэ? Яагаад та хүмүүсийг тэнгисийн загас мэт дээрээ захирагчгүй мөлхөгч амьтад мэд бүтээсэн юм бэ? Халдайчууд тэднийг бүгдийг нь дэгээгээр гохтон татаж тороороо шүүрдэн барьж загасчилдаг торондоо тэднийг цуглуулдаг. Тэгээд тэд баярлалдан хөөрч байна. Тийм учраас тэд өөрсдийн торонд тахил өргөж загасчилдаг торондоо зориулан утлаг уугуулдаг. Учир нь эдгээр зүйлсээр тэдний ол зомг нь ариун бөгөөд хоол хүнсний элбэг дэлбэг байдаг юм. Тэд тороо хоослож үндэстнүүдийг хэлтрүүлэхгүйгээр хятсаар байх нь гэж үү? Хабакук 2-р бүлэг. Би манааныхаа байран зогсож бэхлэлтэн дээр байрлан суух болно. Тэрээр надад юу айлтхыг мөн зэмлүүлсэн үедээ би хэрхэн хариулж болохыг мэдхийн тулд би ажигласаар байх болно. Тэгтэл эзэн надад хариулан үзэгдлийг уншсан нэгэн гүйн зугтахын тулд түүнийг тэмдэглэн автангууд дээр сийлэн бич. Учир нь энэ үзэгдэл тогтоогдсон цагийн төлөө өгөгдсөн. Энэ нь биелэл руугаа яарч буй бөгөөд хөсөрдөхгүй юм. Энэ нь түр саадаж байгаа боловч түүнийг хүлээгтэн. Учир нь энэ нь хоцролгүй заавал ирнэ. Харагтун бардам нэгний хувьд доторх сэтгэл нь зөв бус байдаг юм. Харин зөвхт хүн итгэлээрээ амьдрна. Тэрээр дарсанд хууртан ихэрхэг болж зүгээрч тогтож суудаггүй. Тэрээр үхсдийн орон мэт идэх дургслээ ихсгэж үхэлтэй адил хизээж ханаж цаддаггүй. Тэр бас бүх үндэснийг өөртөө цуглуулан бүх ард түмнийг өөртөө хураана. Тэд бүгдээрээ түүний эсрэг доогдохгүй хийсэн дуу дуулж түүнийг доромжлон үг цохиулган өөрийн бус юмыг өсгөж өөрийгөө зээлээр баяжуулагч нэгэн хөөрхилтэй хэдий ботол ингэх гэсэн юм бол гэхгүй гэж үү? Чамд зээлдүүлэгч нар гинэт босож чамайг сэгсрэгчд сэрэхгүй гэж үү? Үнэхээр чи тэдний олзон болно. Чи олон үндэснийг тонон дээрэмдсэн учраас тэдгээр ард түмнүүдээс үлдгэсэд бүгд чамайг тонох болно. Энэ нь газар нутаг суурин болон оршин суугчдад үйлдсэн хүний цус урсгал хүчирхийлээс болж байгаа юм. Гамшиг сүрлийн савраас аврагдаж өндөрт үрээцсхийн тулд гэр орондоо ёс бусын олз ашгийг хураагч хүн хөөрхилтэй олон ард түмнийг мөхөд хүргэснээр чи өөрийнхөө гэрт гутамшигт зүйлийг дуудаж чи өөрийнхөө ч эсрэг нүгэл үлдэж байна. Үнэхээр хан хэрэмнээс чулуу хашгирч модон байшингийн яс модод түүнд хариулах болно. Цус урсган хот босгож хүчирхийллээр суурин байгуулагч хүн хөөрхилтэй ард түмнүүдийн галын төлөө нөр их хөдөлмөр үндэстнүүд хоосон зүйлийн төлөө эцэж ядрах нь үнэндээ түмэн цэргийн эзнээс болж байгаа босуу. Юу гэвэл далаа усаар дүүрэн байдгийн адил дэлхийн эзний яруу алдрын мэдлэгээр дүүрэх болно. Нүцгэн биеийг нь харахын тулд хор найруулан хөршөө согтоогч хүн хөөрхилтэй. Чи хүндтгэлийн оронд доромжлоор дүүрэх болно. Одоо чи өөрөө өөрийн нүцгэн биеэ дэлгэхтэн. Эзний баруун мутарт буй аяг чам руу ирж асар их гутамшиг чиний алдрын дээр буух болно. Ливанд үлдгэсэн хүчирхийлэл чамайг эзэмдэн чиний тэднийг айлгаж байсан араатнуудынхын сүрэл чамайг хүчих болно. Энэ нь газар нутаг суурин болон оршин суугчдад үйлдсэн хүний цус урсгалт хүчирхийллээс болж байгаа юм. Шүтээнийг хүн сийлэн бүтээсэн хойно түүний ашиг тус юу вэ? Эсвэл худал хуурмгийг заагч баримл хөргүүдийн ашиг тус юу вэ? Үүнийг хийх чинь ярьж чаддаггүй шүтээнүүдийг урлагтаа гарын бүтээлдээ л итгэн найддаг билээ. Модны тайрдсанд хандан сэрээч гэж дүлий чулуунд босооч хэмээн хэлдэг хүн хөөрхилтэй. Тэдгээр нь чамд багш болж чадна гэж үү? Үзэгтэн тэд чинь алт мөнгөөр бүрүүлсэн бөгөөд дотор нь ямар ч амьсгал байдаггүй. Харин эзэн өөрийн ариун сүмдээ заларсан бөгөөд байдаг.
Бүх дэлхий түүний өмнө дуугүй байх болтугай. Хабакук 3 дугаар бүлэг. Шигионотод нийцүүлсэн иш үзүүлэгч Хабакугийн залбирал. Эзэн таны талаарх мэдээг би сонссон бөгөөд би сүрдэн имэж байна. Эзэн өөрийн үйлсээ энэ үед сэргээж энэ үед тэдгэрийг мэдүүлж хэлгэнэх үедээ өршөөлөө санаач. Бурхан Тиманаас морлон ирж ариун нэгэн параан уулаас заларна. Түүний сүр жавхлан тэнгэрүүдийг хучин дэлхий түүний магтаалаар дүүрэн байна. Түүний туяа нарны гэрэл мэт юм. Түүний мутраас цацрагууд гэлбдэг бөгөөд түүний хүч чадал нууцлагдсан. Түүний өмнө дахад явж араас нь сүрэл гамшиг дагдаг. Тэрээр зогсож газрыг хэмжсэн. Тэрээр харж үндснүүдийг зочоосон. Тиймээ мөнхөд байгч уулс нурж эртний толгод хотойв. Түүний замууд үрдийн хэм. Хушааны майхнуудыг зовлон нөмөрч Медиан газрын майхнуудын хөшгүүд чичирч байхыг би харлаа. Та мордоо хүлэглэн авралын тэрэгнүүдээрээ ирсэнд гол мөрнүүдэд уурсандаа эсвэл тэнгисийн эсрэг хэлгэнсэндээ юм гэж үү? Эзэн гол мөрнүүдийн эсрэг уурлан хэлгэнсэн юм уу? Таны нум татагдаж цээрлүүлэлтийн саваанууд амлагдсан бэлтгэгдсэн. Та дэлхийг гол мөрнүүдээр хаглан хуваав. Уус таныг хараад дөргөн чичирч ширүүн адар бороо хаман өнгөрлөө. Газрын гүн дуу чимээгээ гаргаж гараа өндөрт өргөлөө. Нар сар байрандаа тогтов. Таны сумны гэрэлт гялалцах чадны тань туяанд тэд зайлан одлоо. Та зэвүүцлэр газар дэлхий дээгүүр алхан явж уурандаа үндэснийг дэвслэнэ. Өөрийн ард түмний аврал болон тослогдсон нэгнийхээ авралын төлөө та гарч ирсэн билээ. Бузар мөөгийн гэрийн тэргүүнийг та зөвхөн гуйнаас нь хүзүү хүртэл нүцгэлж орхилоо. Үе олны тэргүүлэгчийг та өөрийнх нь жадаар нэгт татгсан. Тэд биднийг тараан бутрахаар шууран ирсэн билээ. Тэдний баясхан дарлагдсан хүмүүсийг нууцаар цөлмөн залбирчдын баясалтай адил байсан юм. Та өөрийн мордороо далаа тэнгисийн дээр их усны давлгаан дээгүүр дэвслэн. Намайг сонсоход дотор минь дэлсэж, чимээ шуугаанд уруулмын чичирнэ. Ялзрал ясанд минь нэвтэрч зогсож буй газартаа би салган чичирнэ. Яагаад гэвэл биднийг төрөмгөлөгч ард түмнийг босдол гамшигт өдөр ирэх хүртэл би нам гүм хүлээх ёстой. Хэдийгээр инжиний мод цэцэглэлгүй, усан үзмийн мод үр жимсгүй болж чидүүн модны ургал сурах гарахгүй, талбайд ямар ч хүн сурахгүй байсан ч, мөн хашаандаа хоньгүй, сарвчин төхөргүй болсон ч би эзний дотор баясан хөөрч, авралынхаа бурхан дотор баярлана. Эзэн бурхан бол миний хүч чадал. Тэрээр миний хөлийг согооны хөл мэт болгож намайг өндөр газруудаар явуулсан юм билээ. Найрал дууны удирдагчид миний утсан хөгжимдээр тоглоход зориулв.